хэлж байгаагаа хэлье. За, хуулийн үйлчлэл баримтлалтай холбогдуулан хэд хэдэн тодруулах зүйл байна. За, нэгдүгээрт бол энэ хуулийн төсөлд хүний эрхийг хамгаалагч нь хэн байхыг тодорхойлж өгсөн. За, үүн дотор бол эндээс харж байхад шүгэл үлээгч буюу аюулгүй байдлын эсрэг үйлдлийг илчлэгч, мэдээлэгч бас орхоор юм шиг одоо ойлгогдож байна. Хэрвээ тийм бол энэ хуультай хамттан эрх зүйн байдлыг зохицуулсан байдлаар төсөлд тусах уу, тусахгүй юу? Аль эсвэл одоо тусдан одоо хууль боловсруулж явж байгаа юу гэдэг талаар тодруулга тайлбар авъя. Дараа нь болохоор зэрэг энэ хүний эрхийг хамгаалагчийн эрх төрийн байгууллага албан тушаалтай аж ахуй нэгжийн нийтлэг үүргийг бол хуулиар төсөлөөр тусгасан боловч хүний эрхийн хамгаалагчийн хариуцлага нь бол асуудал нь тодорхой бас байгаа. За, хүний эрхийг хамгаалах нэрийн доор хувийн ашиг сонирхол хийдэг, шантаачладаг бас ийм үзэгдлүүд бас байдаг. Тэгэхээр үүнийг одоо яаж ялгаж салах ёстой гэдгийг одоо бас тодруулж өгөөч. За, дээрээс нь одоо ийм хариуцлагагүй суудлыг одоо үүрүүлэх хариуцлага нь бол зөрчлийн хуулиар 100 сая төгрөг гэдэг нь бол хэтэрхий баг байна гэсэн ийм санал байна. За, дараагийн асуудал бол энэ дэд хороо байхаар тусгагдсан байна хуулийн төсөв. Хүний эрхийн комисс бол ажлын алба байгаа. За, тэгээ ажлын албаны одоо чиг үүрэг дотор бол энэ дэд хорооны чиг үүрэг юм нь бол тусгагдсан учраас давхацахгүй юу. Дэд хороо байгуулахаар бас үйл ажиллагааны төсөв гэж байгаа. За, тэгээ хүний эрхийн үндэсний комисс энэ төсвийн суулган болно. Ингээд төсвийн асуудал бас байгаа учраас энэ чиг үүргээ давх. Дундны зөвхөн шүү. Хууль санаачлагч асуулт хариулъя. Хүний эрхийн үндэсний комиссаас бас нэмж хариулахд билдэж байгаа. Төсөв тооцоод ажлын тавцалтай болоод асуулт. За, тэгэхээр энэ дээр хүмүүс яг нэлээд нийтлэг андуураад байгаа юм бол шүглүүлэгчийн асуудалтай холж утгаж андуураад байна. Энд бол хүний эрхийг хамгаалагчид яг хүний эрхийн чиглэлээр ажиллаад, хүний эрхийн чиглэлээр хүлэн зөвшөөрөгдөд энэ асуудалд өөрийнхөө мэрэгжил, мэдлэг, мэрэгшил энэ бүхнээ зориулсан энэ хүмүүсийн асуудал яригдж байгаа маа. А, тэр хаа хамаагүй одоо ингээ хүний эрхийг зөрчөөд явждаг, өөрсдөө янз бүрийн гүтгэлэг хийдэг, төлбөртөө, захиалгатай хууль бус юмыг нэг шудраг дүртэйгээр ингээ хийгээд байгаа энэ улсууд бол энд орохгүй, харин ялгаж гэж байгаа. Эн дээр энэ хуулийн дээр бүр тодорхой өөрөө заагаад өгсөн байгаа. Хүний эрхийг хамгаалагч өөрөө хүний эрхийн хүрээнтэлүүл ажиллагаагаа явуулна. Түүнээс хүний эрхийг зөрчиж хүний эрхийг хамгаалахгүй гэдэг. Тэгэхээр одоо яг үед ямар нэгэн хүн гүтгчээд дараа нь асуудал гараад ирэхлээр өө би энэ хүний эрхийг ингээм хамгаалж байгаа намайг одоо энэ дээр ингээм оролдохгүй дээ гэсэн ийм асуудал ярих харин эсэргээр боломжгүй болчихо. Ягаад гэвэл хүний эрхийг зөрчиж ирчээд тэгээ хүний эрхийн хамгаалалт эргэлгүүлээд энэ хуулийн одоо шүхрдөр өөртөө хамгаалалт эрэлхийлнэ гэдэг бол энэ ойлголт байхгүй болж байгаа маа. Тэрийгээрээ энэ хууль бол ер нь олон улсын төвшөнд ч гэсэн энэ хүний эрхийн хамгаалагчид бол өөрсдөө энэ дээр огт өөр чиглэлээ яг тэр хүний эрх рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг. Энийгээрээ ялгарч гарч ирж байгаа бас айгүй том эрх зүйн ахиц гэж би хараад байгаа маа. А, энэ ажлын алба энэ дээр бол хараа хүний эрхийн комиссийн хүмүүс бол өөрөө энэ чинь 3 сая хүний эрхийн тухай асуудал яригдж байгаа. Хүний эрхийн комисс бүгдээрээ энийг ингээд дангаараа нэрэ бариад хийнэ гэвэл бол хэрэггүй. А, энэ дээр энэ хүний эрхийг ерөөсөө угаасаа хүний эрхийг хамгаалагч одоо тэр нийгмийн хамт олон гэе л да. Энэ бол хүний эрхийн комиссаас хамаагүй даа. За, мөхц бол 84 за 85 за тэгэхээр сүнжид 87 хүний эрхийн үндэсний комиссаас нэг байдаг. За, чек үүргийн хувьд хүний эрхийн үндэсний комиссын дэргэд хүний эрх хамгаалагчийн хороо гэж байгуулна гэдэг. Хамгаалагчийн хороо нөрөө 7 гишүүн бүрэлдэхүүнтэй байхаар энд комиссийн нэг гишүүн ахлаад тэгэд цалингүйгээр энэ
сайн дурын Монголын хувьчтай холбоо, Монголын өмгөөлөгчтэй холбоо нийт төлөөлөлд орж ирэх ахиад бас нийлдтэй сонгон шалралтаар иргэний нэгэн байгууллагаас 3 төлөөлөл орж ирэх төсөл тусгсан. Тэгээд эдгээр гишүүд нь бол нөө цалин хөлс тийм тоо байхгүй зардалгүйгээр ажиллахаар харин нэг хүн ажлын албан дээр буюу хүнийхээ үндэсний комисс дээр энэ хүн ажлыг яг хариуцсан зохион байгуулах гэрдэх нэг хүн байхаар тусгсан. Тэрний зардал нь жилдээ 11 сая төгрөг юм лээ. Тэгээд материалын зардал гээд 21 сая. Ингээд жилдээ бол энэ хуулийн хэрэгжүүлэлтөөр зардлын тооцоо нь 32 сая төгрөг гэдэг ийм тооцоо гарч байгаа. Чиглэлийн давцлын үед хүнийхээ үндэсний комисс хууль заасан чиглэлийг хэрэгжүүлнэ. Түүнээс гадна энэ хүнийхээ хамгаалагчийн хорооны хоёр үндсэн чиглэл байгаа. Нэгдүгээрт нь хүнийхийг хамгаалж байгаа хүмүүсийн бүлгийн эрхэн зөрчигдвэл энэ хүн асуудал дээр эрсдлийн үнэлгээ хийгээд тэгээд энэ хамгаалах асуудлыг хэрэгжүүлэх учиртай. Хоёрдугаарт нь эрх мэдлийн цөөх буюу одоо ялварлан гадуурхалтад өрцөн эсвэл одоо эрхээ бүрэн утгаар нь хэрэгжүүлж чадахгүй байгаа зөрчүүлж байгаа тэр хүмүүсийн тэр бүлгийн эрхийг бас авчирч энд дүгнэлт гаргаж өгөх хэрэгтэй. Ийм хоёр үндсэн чиглэлтэй ажиллах ёстой маа. За одоо үндсэн хуулийн төхөөс зөндийн сандаг очрох шүү.